Эё. За юу гэсэн залуусаа. За дараагийнхаа reaction видео хийхэд бэлэн болсон байна. За энэхүү reaction ямар дуун дээр хийх вэ гэхлээр мэдээж Ука Дондиор хоёрын хамтарсан буюу маш сонирхолтой хослол болсон. Voice of Mongol дээр эргэж хараагүй шүүгчтэйгээ хамтраад дуу хийж ийн гэдэг бол Дондиор ямар хурдтай сайжиж байгаа гэдгийг харуулж байна. Тэгэхээр айгүй тийм сонирхолтой тэглэж амар хоёр сонирхолтой хүний хослол боллоо. Нэр нь хүртэл айгүй их таалагдлаа. Crash Landing on You буюу нэг төрлийн маш том маркетинг явчихж байгаа юм шиг тий. Яг тэгэхээр Солонгосын Crash Landing on You киног бол магадгүй та үзсэн л ах. Би үзсэн. Тэгээд үзсэн хүмүүс нь Crash Landing on You гэж YouTube дээр type хийгээл ордог. Тэгэхээр Монголын урлыг дэлхийд гарах буюу энэ нэрээр дамжуулаад Монголын Ука Дондиор хоёрыг дэлхийн гадаадын те хүмүүс мэдэх боломжтой болж байгаа юм шиг те маш сайн маркетинг болж байна гэж миний хувьд бол харагдаж байна. За тэгээ бүгдээрээ Дондиор Ука Crash Landing on You гэдэг дундир реакшн хийцгээе. Тэгээд би бол энэ дууг яг энэ кинотой бас уялдаа холбоотой байвал илүү гоё байх болов уу гэж хувьдаа бодож байгаа. Гэхдээ энэ хоёр маань яаж үгээ бичиж яаж дуулсныг бол би мэдэхгүй. Тэгэхээр бүгдээрээ ямар ч цаа харцгаая. HD болгочих. Tomруулчих. Right. Let's make a reaction video. Йоо. Үг нь ямар гоё явж байна те. Надад л амар гоё туслаа. Ягаад тэгэхээр хайрыг маш гоё энгийн нэр илэрхийлжлээ шүү дээ. Ганцхан чамайг л хайрлаа. Ганцхан намайг л хайрлаа. Шаардсан чамайг л хайрлаа. Шаардсан чамаагүй хайрлаа. Тэр айгуу гоё энгийн үг явж байгаа хэрнээсээ энээс нь бид нар юуг ойлгож болж ийнэ гэхэлэр ер нь юу ч болсон тэр хүний хайр гэсэн санаа шүү давхар явчихж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр шартаад ирсэн ч хамаагүй хайрлал. Яагаад тэгэхээр би бидээ хайртай гэд хэлсэн учраас хайрынхаа үнцнийг мэдрэх ёстой. Хэлсэн үгэндээ үнч байх хэрэгтэй. Хайр гэдэг бол тоглоом биш. Хамтдаа алаад өгье те. Шаардсан ч хамаагүй хайрлал. Айгу энгийн нэр хэлж байгаа хэрнээсээ айгу гой том агуулгын хүрээнд бас залуучдыг хайртай гэсэн бол үгээд агараа гэдгийг уриалга давхар явж байгаа юм шиг санагдлаа. Тэгэл хуран бантангаар дайлал те. Ер нь те. Айгу гоё энгийн хайр. Энгийн үгнүүдээр хайрыг айгу гоё энгийнээр илэрхийлж байна. Тэгээ үгнүүд нь бол эхний бадгийн үг бол маш гоё явж байна. Хамт байхад зүч юу лээ? Хамгийн гоё хайрын дуу мэдэх үү? Хариулт нь Crash Landing on You. Яг нөгөө Crash Landing on You-гийн кино Netflix-ийн нэг хэсэг шуугуулсан те. Яг тэрэн шиг Crash Landing on You гэд манай Ука Дондиор хоёрын дуу хүртэл нэг хэсэг YouTube-ийг дэлхийн нийтээр энэ шуугуулаасаа гэж сэтгэлээс хүсэж байна. Тэгээд хамгийн гоё хайрын дууг мэдэх үү? Хариулт нь Crash Landing on You. Йоо. Энэ айгуу гоё стайлист талаасаа энэ хоёрын авууштай чанар нь стайлист талаасаа айгуу тийм чанартай. Тэгээд хувцлал нь айгуу гоё. Тэгээд цаана зогсож байгаа залуучууд нь ч яасан царайлгийн. Тэгээд яг энэ залуу бол нэг Лиминхо солонгосоор бол Иминү гэдэг те амар адилхан харагдаж байна. Тэгээд зүгээр хальт сонирхуулаад хэлэхэд 2000 онд би нэг орчуулга хийж байгаад мэдсэн. 2000 онд Солонгосын ерөнхий сайдын дэргэд нэг тийм одоо урлагаар дамжуулаад Солонгосын соёлыг дэлхийд сурталчлах, дэлхийд одоо энэ Солонгосын урлагаараа нөлөөлөх энийг бодлогыг хэрэгжүүлэх тийм нэг зөвлөлийг байгуулсан юм билээ. Ерөнхий сайдын дэргэд. Тэгээ энэ зөвлөл нь ингээд сайжирж явсаар байгаа сүүлийн одоо бидний мэдих жинзигийн амьсгалж байгаа Ука Дондиор хүртэл амьсгалж байгаа юм шиг байна. Энэ Crash Landing on You гэдэг кино
бидний мэдэх K-pop урсгал те энэ бүгдийн үр дүн болсон. Тэгэхээр манай монголчууд ч гэсэн манай яг үндэ манай урлагийн залуучууд бол жинхэнэ бор зүрхээрээ дахиад гам санагддээ штэ. Эднийг бас төрөөс дэмжиж өгөөсэй. Монголын урлагийг дэлхийд гаргахын төлөө Монголын урлагаараа дамжуулаад дэлхийг бас те дэлхийд нөлөөлж Монгол гэдэг улсыг таниулахын төлөө энэ бодлогыг бас төрөөс хэрэгжүүлдэг л байх л та. Гэхдээ энийгээ илүү хэрчмжүүлээсэй. Тэгээд манай энэ урлагийнхныг бас дэмжиж өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээ яг одоо энэ Солонгосын энэ зөөлөн хүчний бодлого буюу soft power гэж нэрлэгддэг. Энэ бол Монголд ямар хүчтэй нөлөөлсөн нь бол энд харагдаж байна л да. Тэгээ монголчууд ч гэсэн өөрийнхөө урлагийг дэлхийд гаргаж чадах байхаа гэж энэ төлөөсөө хүсэж байна. Тэгээд энэ яг soft power буюу зөөлөн хүчний бодлого нэг давуу тал нь стайлист талаас айгүй эргээр нөлөөлж байгаа л да. Ягаад тэгэхээр тайзан дээр гарч байгаа хүн бол царайлаг байх хэрэгтэй гэсэн юм одоо үнэт зүйлийг бол бий болгож байгаа шүү дээ. Тэнгүүд энэ нь Монголд ирэнгүүтээ энэ бас Монгол давуу тал болоод ирж байгаа. Монголын залуучууд их царайлаг юм аа гэж дэлхийн нийтээр ярьдаг. Охтууд нь ямар царайлаг юм бэ гэж жуулчтай явж байгаад ярьдаг. Тэгэхээр энэ нэг стайлист өнгө үзэмж талаас нь бас Солонгосын энэ урсгал нь Монгол бас нэлээ эргээр нөлөөлөд байгаа юм шиг надад санагдаад байна. Өнгөрсөн огт хамаагүй хамт босох ирээдүг хайрлаа. Яа, энэ тэ амар гоё хэллээ те. Өнгөрсөн огт хамаагүй хамт босох ирээдүг хайрлаа. Манайхан чи айгүй их өнгөрсөн дээр нь тулгуурладаг. Хүн алддсан шүү дээ. Ялангуяа залуучууд нь охтуудыг шүүхтэй. Наа чи өнгөрсөн тийм хүн байсан шүү дээ гэж шүүгддэг. Гэхдээ одоо ямар хүн байна? Ирээдүйд ямар хүн байх вэ гэдгийг л харах хэрэгтэй баг. Өнгөрсөнд хамаагүй хүн алддаг, та ч гэсэн алддаг, би ч гэсэн алддаг. Гол нь хамт босох ирээдүйг хайрлаа гэдэг. Энэ арчлал гарснаас хойш эрэгтэй эмэгтэй хосууд өөрсдөө амьдралыг тгээс хамтдаа эхэлдэг. Энэ бол надад аюу гой санагдж байгаа. Тэгээ угаас нэг юм үг гэдэгтэй та 5 давхар байшингийн оролд уйлаад суух уу? Эсвэл 5 хаантай гэрт ажиргалтайгаар инээмсэглээд байх уу гэж. Өөрөөр хэлбэл хайртай хүнтэйгээ байна гэдэг маш чухал. Тэгээд хайртай хүнтэйгээ нийлээд өөрсдийнхөө бизнесийг хийгээд, өөрсдийнхөө амьдралыг бүтээгээд тэр бизнесээсээ үүдсэн ашгаа аваад өөрсдийнхөө гараараа тэ одоо өөрсдийнхөө нөгөө нүцгэн гараараа гэж ярьдаг шиг өөрийнхөө гараараа бүтээсэн тэр байшинд амьдрдаг ч юм уу те. Ингэх юм бол эн чинь жинхэнэ satisfaction буюу сэтгэл ханамж те. Ингэж бид бүгд амьдралдаа гой үн цэнтэй, аз жаргалтайгаар сэтгэл хангалуун амьдрах байх. Тэгээ энэ цаашлаад сайн аав ээжийн дүрд хүртэл та бүгдийг тоглоулах байх. Тийм болохоор залуучууд хамтдаа ирээдүгөө босгодог энэ надад аюу гой санагддаг. Сүүл нь эргээд харахад хүртэл гой байдаг байх гэж би бодож байна. Тэгээ хосууд урагшаа бүгдээрээ хамтдаа өөрсдийнхөө хийгсэн зүйлийг хийх болно. Хамтдаа ирээдүгөө бүтээх болно. Бид нэр чаднаа ажилламаар. Жаргал шараа хамтаа. Алтангад шиг гэлүүлж бүгд шүнжэнгөө хайрлаа. Төсөөлөл байсан ертөнцөөс одоо бид бодит байтал амжилтанд хүрсэн цаг хугацаанд минь хамт байдаг. Алдаа хийгээд унах уу амьдралд олон байдаг. Амьдралын минут гоцорт юм ээ. Минь хамт байдаг. Алдаа хийгээд унах уу алдаа хийгээд унах уу амьдралд олон байдаг. Яг үнэ. Дондиор те Voice of Mongolia дээр яалаа да тийм үстэй. Ока шүж ирж хараагүй. Гэхдээ яг одоо Ока шүжтэй хамт дуу хийж байна. Тэгээд ер нь амьдралд хүн маш их алддаг. Гэхдээ би энэ дээр нэг л зүйлийг хэлэх гээд байгаа. Эр хүний замын хүзүү урт байдэн шүү л гэж. Цаадвал чин хийгвэл хийсэн шиг хийдэг. Зүтгүүл зүтгэсэн шиг зүтгэдэг. Атгах гэсэн зүйлээ атгах чаддаг. Хүн алдаж болно. Өнөөдөр та нэг гоё байдаг те. Өнөөдөр та уйлж цаадах чин инээвч өөрний өдөр та энэ цаадах чи ойлгох болно. Тэгээ сольчих шиг боллоо. Агуулга нь бол адилхан те. Тэгэхээр өнөөдөр та гоё явж исэн чинь маргааш таны хажууд уйлж исэн хүн гоё явах байхгүй юу? Тэгэхээр эр хүний замын хүзүү урт байдаг шүү те. Дон дээр яг дууктай дуу хийж ин баяр хүргэе. Гоё байна. Тэгээ залуучууд хүртэл хизээ нэг өдөр чадхахаа та бүгд амжилт гэж хэлмээр байна. Юу ч яриад байгаа те. Тэг амьдралын минут гоцорт юм ээ чамгүй би атэг ёо. Хатан намайг хайрлаж baby. Оролцонд даас бодвол шүнжэн хамт найрлаа. Ширтэн намайг хайрлаж baby. Өсөн амталтаа мартахгүй мөч бүрийг хайрлаа. Өсөн амталтаа мартахгүй мөч бүрийг хайрлаа. Тийм ээ. Хосууд минь би бид өнч байгаарай. Амталтандаа өнч байгаарай. Хайр дурлалтаа өнч байгаарай. Энэ бол тоглоом биш шүү л гэж хэлмээр.
байж та. Оо энэ хартаа Voice of Mongolia-д гардаг маргад биш те. Зүв үү, мөн үү? Амар адилхан яг мөн л баг шиг байна те. Окас Voice of Mongolia-гаас Voice-с гарч иж байгаа залуучуудад дэмжиж шүү. Бас гоё харагдаж байна. Ер нь ингээд дэмжих хэрэгтэй. Манай уран бүтээлчд маань акулууд маань залуу уран бүтээлчтэй бас дэмжээсэй гэж хүсэж байна. Манай болдага жаахан дэмждэг те. Тэ ер нь дэмжээсэй. Тэгээ дээрэс нь манай Jimmy хүртэл те. Залуу уран бүтээлчд их дэмжиж харагдаг. Тэгээд энд нь маш их бахархаж байна. Цаашдаа залуу уран бүтээлчтэй бас ингээд илүү их дэмжиж ажилласаа гэж хүсэж байна. Чөсөн ирээдүйдээ одоо би төрсөн гэхэд нүдэндээ итгэдэггүй өсөг тусан үнэг мэтрэх хамт гашуунж гэлээ итгэлээр сэтгэл гурай харамдалгүй бусад үгээ Дандарын өвгөн айгуу гоё явж те амар тийм урам зориг өгсөн залуучууд хэдэн жилийн өмнө ярьж байсан хэдэн жилийн өмнө ярьж байсан ирээдүйг одоо би төрсөн гэхэд нүдэндээ итгэдэггүй ёо энэ нэг яг ингээд өөрийнхөө мөрөөдлийг биелүүлэх те зорилгоо нэг хүн чинь олон зорилго ба штэ зорилгоо ингээд хайлтгал биелүүлээд тэрнийхээ үр дүнг нь харах бол үнэхээр гоё мэдрэмж өгдөг тий. Тэгээд одоо хүрсэн гэхэд бид нүдэндээ итгэдэггүй гэж залуусаа зорилгоо тавь, тэрэндээ үнэнч бай. Тэгээд хизээ нэг өдөр хүрснийхаа дараагаар нүдэндээ итгэхгүй баярл аж жаргалын мэдэр эн чинь л амьдралын улам учир гэж би бодож байна. Тэгээд дондорын энэ үгнүүд нь бас аюу гоё явж байна. Лаг байна тий. Итгэдэггүй өсөг тусан үнэг мэдрэх хамт гашуунж гэлээ итгэлээр сэтгэл гурай харамдалгүй бусад үгээ байгаад сайхан биш гэж юу амлахгүй байхын аргагүй хүн гэдгээ чи мэдхүү хамт байгаад зүжиг биш гэж юу чамайг айлах тусан амьдрал илүү амттай би хэллээ сайхан биш гэж юу хайрыг мэдхүү crash landing on you Right. Crash landing on you. Nice. Аюу гоё дуулсан байна өө. Машиндаа ч юм уу те эсвэл гадуур явахдаа живчээ зүгөө сонсоход үнэхээр гоё дбайна. Чихэнд наалтцтай. Гоё үхтэй. Дондёрын ялангуяа тэр хэсгийг сонсож юм бүр ингээ босоод гүүмээр санагдчихлаа. Нэг юм хиймээр санагдчихлаа. Гоё байна. Тэгээд яг хоо энэ дуун дээр ерөнхийдөө дүгнээд хальт ярихад стайлист талаасаа, зураг авалт талаасаа, тайз засал талаасаа бүх талаасаа айгүй тийм гоё чанартай болсон байна. Сайн хийгдсэн байна. Хоёрт энэ нэртэй Crash Landing on You гэдэг маркетинг сайн байна л гэж харагдаж байна л да. Яг тэр дэлхийн нийтээр Crash Landing on You киног үзсэн. Энэ дээр нь тулгуурлаад Crash Landing on You гэдэг нэр өгч байгаа нь Монголын урлаг дэлхийд гарах хэмжээний Дондиор Око хоёроор одоо дамжуулаа тий Монгол гэж юу гэдэг тий ямар улс гэдгийг гадаадын улсад бас мэдэх боломжтой болж байна гэж бодож байна. А гуравт ерөнхийдөө хайрын тухайд байлаа. Тэгээд Crash Landing on You гэдэг бол өөрөө аягүй гоё хайрын тухай кино шүү дээ тий. Тэгэл бүхэл бүтэн demilitarized zone буюу одоо хойд солонгос өмнө солонгосыг заагласан тэр бүсээр манай эмэгтэй шүхтэй буугаад ирсэн. Тэр бол маш аюултай шүү дээ. Тэгэхэд манай Captain Ri гэж залуу бол бүр өөрийнхөө амбийг золиослоод өөрөө бодвол шүү дээ кинон дээр тий хайртай хүний гадлуу амбийг золиослоод тэгээ бүхэл бүтэн эцгийнхээ тэр том эрх мэдлийг золиослоод хайрынхаа төлөө зүтгэдэг. Тэгээ манай залуучууд ч гэсэн хайрынхаа төлөө тэнцээрээ хайрынхаа төлөө хэлсэн амлалтандаа үнэнч байгаарай. Тэгээ яг энэ хайр гэд ярихад зөв хайлт ярихад хайр яагаад хүрдэг вэ гэд би маш их бодож ирсэн л та өмнө. Тэгээ яагаад хүрдэг вэ гэхэлэр энэ феминизмын бас нэг буруу одоо ойлголтоос болоод өөрөөр хэлбэл феминизм гэдэг үзэл бол дэлхийн нийтээр яагаад гарч зүүжлээ гэхэлэр эмэгтэйчүүдийн нөхөгдсөн эрхийг
бий болох гэж гарч үзлээ байхгүй. Өөрөөр хэлбэл эрэгтэйчүүд сонгуулиудын эмэгтэйчүүдэд сонгуул өгдөггүй байсан бол эмэгтэйчүүд окей сонгуул өгье. Дэмжиж гээд нэг гарч байгаа. Ингээд феминизмын 3 давалгаа бий болоод эцсийн дүндээ эмэгтэйчүүд яг адилхан улс төрд эрх мэдэлтэй байх ёстой. Эмэгтэйчүүд яг адилхан сонгуул өгөх ёстой гэд нөхцөн эрхүүдийг нь сэргээгээд эрэгтэй эмэгтэй хоёр хүн бол ижил тэгш байх ёстой гэдгийг харуулсан үзлээ байхгүй. Тэнгүүд энэ үзэл гарч ирснээс болоод нөгөө ижил тэгш байх ёстой гэдгийг манайхан юу гэж ойлгоод нэ гэхээр эмэгтэйчүүд илүү байх ёстойг ойлгоцсон. Эмэгтэйчүүдийн эрхийг дэмжих ёстой. Эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс давуу байх ёстойг ойлгоцсон. Тэгээ энээсээ болоод хид хідэн нэг сөрөг хосуудын харилцаан дээрч тэр гарч ирээд байгаа юм шиг ажиглагдیں۔ Жишээ нь юу ихлээр эмэгтэй нь буруу зүйл хийсэн хэрнээсээ эмэгтэй нууцлахгүй, эрэгтэй нууцлахгүй гэдэг ч юм уу. Аль эсвэл эмэгтэй руугаа 2 удаа залгасан дараа нь эмэгтэй нь чи яа 3 дахь удаа залгаагүй чам би 3 дахь залгахыг чи хүлээж штэ гэдэг ч юм уу те. Тэгээ заавал 3 удаа залгах хэрэгтэй ч юм уу те. Энэ хосуудын харилцаанд маш их ажиглагдаад байгаа юм л да. Тэгэд яг үүндээ манай эрэгтэйчүүд ч гэсэн 3 удаа залгуулж үзмээр л штэ тийм үстэй. Тэгээд магадгүй 1 удаа залгахт нь авахгүй бол манай эмэгтэйчүүд бол те даам гарна штэ. Тэгэхээр зүгээр миний хэлэх гээд байгаа санаа нь феминизмээ зөв ойлгоод эрэгтэй эмэгтэйчүүд яг ижил тэгш бие биенийгээ хайрлаад үнэхээр эмэгтэй нь алдаа хийсэн бол яагаад миний бурууг өөчлөхгүй болохгүй гэж те. Тэгэхээр яг энэ феминизмын үзэл дээрээ үндэслээд эрэгтэй эмэгтэй хүмүүс ижил тэгш бие биенийгээ ижил тэгш хайрладаг. Эцсийн дүндээ яг энэ Crash Landing on You гэх кино шиг бие биедээ үнэнч хайр дурлалтаа үнэнч хэлсэн амлалтандаа үнэнч байгаасаа гэж хүсэж байна. Тэгээд гоёд болсон байна. Тэгээ ер нь хайрын тухай яриул ядаргаатай байд юм санагдаж шít. Яг тэгэхээр яг нэг энэ зүв шүүгээд хэлчих барьцгүй те. Яг тэгэхээр хайр чи өөрөө маш том сэдв. Яг энэ гээд одоо яг шийдэлд хүрэхэд маш хэцүү. Тэг зөв миний хувьд бол тэгжил анзаарэгддэг. Тийм болгоо эмэгтэйчүүд ч гэсэн үнэхээр хайртай бол ягаад буруу зүйл хийсэн бол өөчлөх гэж болохгүй гэж. Тэгээ эцсийн дүндээ бие биендээ үнэнч байгаарэ, хайрлаарэ, хайр дурлалтаа үнэнч байгаарэ. За тэгээ бүгдээрээ хальт комментуудаас нүүшил та. Дондиор ингэтлээ үсэх гэж voice дорохдоо хин ч эргэж хараагүй. Одоо харин шүүгчтэйгээ дуу хөөхөд байх гэж гэнэ. Тий. Би өмнө хэлсэн тэр хүний замын хүзээ урт байдгийг шүү залгасан. Энийг л харуулж байгаа. Ука сэтгэлх гаргажээ. Залуу уран бүтээлчдийг дэмжсэн таалагч чинь өрмөц хувцалтай нэг хоёрыг ялгарч байх юм аа. Окей. Стайлист энэ бүтлээсээ гоёлаа. Alright. Ер нь бол их эрэг комментууд авах шиг байна. Тэгээд лайк дарчи. Би оког дагдгүй маань те. Дагдгүй гинэ subscribe дагдгүй маань. Дарчи. Тэгээд лайк дарчи. Маш гоё дуу байна. Тэгээд эцэст нь дахиад хэлье манайхаа хайр дурлалтаа үнч байгаарэ. Crash Landing on You гэд кинон дээр гардаг шиг түүний хөдлөө юу бүхнээ зориулахад бэлэн байгаарай л гэж хэлмээр байна. За тэгээд хэрвээ миний бичлэг таалагдсан бол do not forget to subscribe guys. Subscribe дараарай. За тэгээд тун удахгүй дараагийнхаа бичлэгүүдийг оруулах болно. Миний бичлэг үзсэн та бүхэндээ баярлалаа. Дахин хэлье таалагдвал subscribe дараарай. Тэгээд Crash Landing on You гоёлаа. Яг энэ кино шиг бид бүгд энэ дуу шиг, энэ кино шиг хайр дурлалтаа үнж байгаарэ гэж дахиад нэг удаа хэлчих. За баярлалаа. Эй